Хуулийн зүйлсийг бол оруулж ирсэн үзүүлэлт өрнөлтийн хүрээнд бол дэмжиж байгаа. Тэгэхээр бидний хувьд одоо гол ярьж байгаа гол ахах асуудал маань бол иргэд өрөө хямд гурил бол хэрэглэх чухал байна л гэдэг асуудал байна. Тэгэхээр өнгөрсөн жилүүдэд сүүлийн жилүүдэд гурилын өнөөрөө тасалдаг өссөн. Энэ өөр стратегийн хүнс Монгол улс өөрө гурил болоод гурилан бүтээгдэхүүн тэр дундаа дарахны хэрэглээ бол өндөртэй ус орсон байна. Тэгэхээр бид нар энэ инфляцид гол нөлөөлж байгаа бүтээгдэхүүн болсон. Нийт инфляцийн 15%-ыг бүрдүүлж байгаа. Гурил гурилан бүтээгдэхүүний үнийг бууруулах, үнийн эрслээс хамгаалах бол энэ нөр бол төрийн бодлого гэж бол бас харж байгаа. Тэгэхээр энэ зарчмын хүрээнд бол дэмжиж байгаа. А нөгөө талдаа ч гэсэн бид нар зэрэгслэх асуудал байна уу гэвэл байна. Зах зээлийн зарчмаар асуудлыг шийддэг. Өрсөлдөөнийх нь хүрээнд үнийг нь тогтоодог. А хэрэв үнэхээр шударга бус зүйл, шударга бус өрсөлдөөн байгаа болвол монополь гэдэг зүйл байгаа болвол гурилын мап гэдэг зүйл байгаа болвол бид нар энийг бол зайлшгүй зэгцлэх энэ асуудлыг төр зохицуултыг шаардлага бол байна гэдэг зүйл бол байгаа. Манай тарайланчд бас гомдол хилээд байгаа зүйл байна. Үйлдвэрүүд ашигыг нь авч яана гэдэг асуудлыг бол яриад байгаа. Тэгэхээр бид нар энэ дээр бол хэрв зах зээлд өөрийн дураар үнэ тогтоож байгаа бол бид нар бас нэг цэг тавих цаг бол болсон байхаа гэж бол хараад байна. Дуртай өнөө тогтоож байгаа бол энэ дээр бас нэг зохицуулалтын цаашгүй шаардлага бол байгаа гэж харж байгаа. Үндсэндээ бидний анхаарах номер нэг асуудал бол энэ одоо ард иргэд болоод хэрэглэгчдийн асуудал, хэрэгшгийн асуудал. Чанартай болоод хямд өртөгтэй гурил болон гурилан бүтээгдэхүүн далахтай гурилтай байх нь асуудлыг л шийдэх асуудлууд байна. А харин улсын хурал дээрс хэрв энэ асуудал шийдэгдээ дэмжигдээд гарлаа гэхэд хариуцлах асуудал бол харин цаана яригдана. Гайлийн албан татварын чөлөөлөлд хизээ хідэн төгөргөөр үн буурах уу хідэн хуваар буурах уу гэдэг хүлээлт бол нийгэмчүүлсэн бидний хувьд ч үүнд хариуцах тосох зайлшгүй шаардлага үүснэ. Тэгэхээр энэ дээр бол би хөдөө ажих юм бол хариуцах таандах ёстой. Захийн газар энэ дээр хэндээ хяналтаа бол тавих ёстой. За магадгүй зарим хэсэг одоо анхаарах ёстой нэг зүйл бол байна. Анхаарах ёстой зүйл бол нэг. Захийн газар бол дараа нь осдог томоор нь тогтолцоогоор нь зайлшгүй анхаарах ёстой харах ёстой зүйлүүд бол байна. Бид нар эдийн засаг болоод хэрэглэгчд иргэдийн хэрэгшгийг хамгаалахсаас гадна болгоомжлж байгаа зүйл маань бол энэ босгосон салбараа унгааж болохгүй шүү гэдэг бол болгоомжлол бол байгаа даа. Газар тариалангийн салбар болон хөнгө үйлбэрийн салбараа хамгаалах бодлого бол цооныхоо хүрээнд бол бид нар харах ёстой. А үнэхээр энийг тийм эрсдэл үүсэх болвол төрөөс тодорхой хэмжээнд татаас зохицуулалт урамшуул өгч энэ асуудлыг бодлогын төвшин тогтолцоогоор нь анхаарах цаашгүй шаардлага бол байна л гэдэг бол зүйл байгаа даа. Би нэг зүйлийг бас нэг яг зүгээр онцлоо тодруулаад нэг асуух гээд байгаа зүйл бол яг мэрэгжлийн хүн биш учраас газар тариалангийн салбар дээр бас хүндрэлтэй байгаа нэг асуудал байна гэж яриад байгаа. Үр тарианы чанар инжилийн хувьд бол болцсон уу байна гэдэг асуудлыг ярьж ийн гэсэн зүйл байна гэж яригдаад байгаа. Энэ их бодтой байгаа юм бол үнэхээр бол бас үр тарианы асуудал угаасаа дэлхийн нийтлэрэл тэр дундаа сүүлийн жилүүд болоод инжилийн хувьд бас л асуудалтай л байгаа. А угаасаа үнэхээр манайхны үр тарианы чанар болцмоо байгаад байгаа бол бид нар гаднаас авахаас айшгүй шаардлага одоо нөхцөл байдал үүсч л тань үсүүсэх. Энэ дээр таад маш тодорхой нэг шийдлийг хэлээж а энэ улсын их хурлын бодлогын шийдлийг гаргалаа гэдээ аваад үцхэд иргэдэд болоод нийгэмд хүлээлт үүснэ хэдийн хугацаанаас үр дүн нь мэдрэгдэж эхлэх боломжтой вэ? Өнөөдөр гурилын үн чанараасаа хамаарат за 1600-аас 4000-ийн хооронд байгаа хэ дээд гурал 4000-тай байгаа гэсэн мэдээлэл авсан. Тэгэхээр одоо яг энэ дээр л хүлээлт үүсэх байна. За болорчлон. 4 номер. Хүнс өдөөч гонгүйл дээр өмнө бодлого төлтийн газар. А тэмүүлэн гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр ийм сүүлийн жилүүдэд бид бас улаан бодооныхоо ургац дээр одоо хангамжийн тал дээр нэлээд анхаарч ажиллаж байгаа. За чанарын асуудлууд бол одоо олон зүйлээс шалтгаалаад жил болгон бас асуудлууд гарч байгаа. За 2022 оны ургац бас нэлээд хүү хэмжээнд одоо хорчхор будаа үүсээд энэ чанартай холбоотойгоор бид асуудал гарсан хэдий боловч дотоодын гурилан үйлдвэрүүд аваад ямар ч байсан хэрэгцээг хангах тааны одоо гурилан үйлдвэрлээд ингэ гаргасан. За 2003 оны намрын ургацын яг ураалтын үеэр одоо үргэлжилсэн 10-аас 14 хоногийн бороо орсонтой холбоотойгоор энэ түрүүн дээрээ соёолох энэ нөөрэ цаашаа гурилын чанарт нөлөөлөх үс хэмжээний ийм асуудал бол технологи гарсан байгаа. Тэгэхээр энэ бол зөвхөн Монгол тохиолдог Орсын холбооны улсын
одоо баг бүх мужид манатай ойрхон бүжүүдудаас ийм асууд гарсан. За энэ бол зөвхөн одоо Красноярскийн орионд харьцангуй гайгүй будаа гараа гараад бусд нь бол энэ Сибирьсэг одоо Барнаул бол Иркутск мужийн хувьд бол ийм асуудлууд гарсан байгаа. Гэхдээ Оросын холбооны улсын одоо нийт авж байгаа ургац бол манатай харьцуулахад гаагийн ургац бол хоёр дахин илүү байдаг учраас энэ дээрээ одоо өөрсдөө зохицуултыг явуулсан. За бид энэ жилийн 2023-ын намрын ургацтай холбоотойгоор чанаржуулах зорилгоор бас 80 мянган тонн будааны квотыг хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөлд хилцүүлж энэ чанаржуулах урлын үйлдвэрүүдтэй одоо чанаржуулах шилбэрээр олгосон. Өнөөдрийн талаар нэг 60 гаруй мянган тонн орчрод үйлдвэрүүд одоо гурлаа үйлдвэрлээд явж байна. За багагийн Батмөр гүшүүн.